Оо. Яна бүр тасарчлаа, би өөрөө мэдэхгүй байжгаад. За манайхан байна уу? Үзэж гин үү? Би нөө нэг түр паузлчаад буцаад холбогддсон байх гэсэн чинь яна андуураад лайв таслаачлаа. Тэгээ түрүү үзчихсэн хүмүүс байна уу? Сайн байцгаана уу? 11 хүн. За. За бараг л ороод ирлээ. За жоохон түрүүнийхээ тоонд сая чинь 1500 үзчихсэн. Хай хай хай. Сая үзчихсэн хүмүүс дөнгөж орж ирж байгаа хүмүүсээ л би нүрэ бодож байна. Тэгээд гадаа гарах гад. Энд ирснээс хойш ерөөс нүр мүрэ будаагүй. Хичээл гэр хичээл гэргээ явуулсан болохоор. Тэгээд одоо өнөөдөр нэг ганц гадуур гарч байгаагийнх нүрэ будах гад. Тэгингээ бас олон хүн асуудаг учраас лайв хийчихье гэж бодоод. За энд ирээд хай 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 үргэлжлээд үзэж байгаа хүмүүс байгаа үстэй. За би дөнгөж орж ирж байгаа хүмүүсээ үл сая тусаа түрхээ түрхсэн. Би холимог арьстай. Тэгээ одоо энд хараа ингээд айгүй их юмнууд гараад тэгэд энэ айгүй гоё. Энэ айгүй удаан хэрглэж байна. Энэ үүнийг ингээд нүрээ бутчаад тэгээд батга ингээд хатаамаар байдэн штэ. Тийм үедээ одоо ийм байхгүй энэ. Ийм шингэн. Тэгээ одоо над шиг ингээд юм гардаг хүмүүс ийм нөгөө цэвэрхэн хөвөнгөөр ингэж хагаад. Тэгээ одоо ингээд батхтай. Одоо энэ жишээ нь батга байгаа тий. Энэ дээр төрөчдөг. Ингээ өөрөө кремтэй. За энд бас гарчиж. Өөрөө ингээд өөд арагчтай. Тэгэнгүүтээ дээрээс нь батгыг хатаачдаг байхгүй юу? Оо, өст дүүрэн юм гарчжээ. Эза фэшн үг нэ тий. Эза фэшнийхээ хоёр дэлэг авчирсан. Одоо цагаан сараар чинь хангарах гад. Ингээд төрөчдөг. Ийм спирттэй. Уучлаарай, левчийн юм өрчин гинэ. Хаа ямар амар тод хартыг. Гэр бүлд наац жаргал хүсье гинэ. Баярлалаа. Баярлалаа. За ингээд энэ аягүй зүгээр байгааз ингээд хатаад дээрээс нь батгаа хатаа чинь. За энэ бас л Hankook Cosmetics. Ер нь тэгэл бүх юмаа Hankook Cosmetics-ээс л угаасаа нөгөө Hankook Cosmetics-ийн нүүр царай болж исэн учраас өөрөө би чинь юмаа хэрэглэх хэвээр хэрэглэж иж яг бодит үр дүнгээ хүмүүс танилцуулах хэвээр сэтгэл ханамжтай байж иж нүүр царай нь болох хэвээр ш. Тийм болохоор бүгдийг хэрэглэдэг. Энэ бас T3 гээд энэ батга хатаадаг яг ийм спирттэй кремтэй юм байдаг. За ингээд кремээ түрхсэн. За ингээд энэ жоох ингээ бөөгнөр энэний жоох ингэ тараагаад. За ингээд өстө амар өг барьстай болчлоо. Юугаар сурж байгааг гинэ? Энэ Hankook Cosmetics-аас авсан ийм крем байгаа. Батганы энэ надад амар утцсан юм мухалчиж уучлаарай. Гадна тал нь T3 гээд. Тийм. Хаачих гэж байгаа юм гинэ. Ундраа хичтэйгээ уулзах чинь энэ ирснээс хойш гэр мөрөөс нэг гараагүй. Тэгээ одоо гарах гэж байгаа болохоор бас нүрээ ботох гад. За одоо энэ нөгөө жоохон тослог. Тэ за тослогоороо гоё юм уу крем маань? Гоё гэлтганаад тэ. Хаачих гэж байгаа юм гинэ. За одоо хөмсгөө будна. Бас хүмүүсийн хамгийн их асуусан асуултын хариу. Хөмсгөө шивүүлсэн үү гэд. Тэгтээ ингэж хариулъя. Гэт энэ миний хөмсөг өстэй. Тэгээ одоо дээрээс нь би харандаагаар будчихдаг. Тэгээ уг нь харандаа манд дуусаа сая эндээс нэг юм шинэ харандаа авсан. Ийм Revlon-ы. Батганы юу гэсэн бэ гинэ? Батг гарцсан. Тэгээ нүрээ будчаад нөгөө юу байдэн шүү дээ. Тэнгүүд энэ өөрөө өөд арагчтай дээрээс нь батг хатаад ийм спирттэй юм баггүй юу? Кремтэй гэсэн. Крем шиг. Тэгсэрнээсээ батг хатаачдаг. За одоо хөмсгөө буднаа. Хай хай сайн уу? Дахиад бариад гач гинэ яна энэ мэ. T3 гэж. Тий. Хатаага барьсан шүү. Дараа нь би нөгөө нэг юугаа лайв хадгалж болохоор үзэж байгаад манай хоёугаа даар. За одоо хөмсгөө будна харандаагаар. Тий Монголд зардаг. Би ерөөсөө энд ирээд юу ч аваагүй. Энэ харандааг л авсан. За ингээд ийм өснийхөө өнгөтэй яг ижлэхийн бор өнгийн харандаагаар би амар тод зурчлаа. Энд нөө гэрэл заах дараа нь бүдгэрүүлж. Амжилт төсөй гинэ. Би харин энэ нөгөө Hankook Cosmetics-аас авсан батганы ивлс удна энэ. Дахиад за одоо ингэ скриншот хийгээд аваар. Тэнэр юм уу харандаагаар зурчдаг. Би тэгээ сүүлийн үед нэг хэсэг тэнэр зурдаг гэсэн. Одоо ингээд харандаагаар зурдаг болоод байгаа. За ингээд нэлийн тод болчихонгуут нь нүгээрээ бүдгэрүүлээд би ямар амар хөмсгтэй болчихоо. Энэ тол авахгүй ингэж лайв хийж нүрээ будах чинь бас их эрсдэлтэй юм биш үү? За ингээд нөө миний хөмсөг гараад хүмүүс нөө хөмсгөө бас юугаар будд ингээд гэсэн. Дэлгөөнөөс тө өөр хүн байгаагаараа бүсгүй байна лээ. Хүүхдэн ч гэсэн гинэ. Цаа чинь бол яг байгаагаар ш манай хүүхд тал. За ингээд за одоо ингээд бүдгэр чинь тэгэнгүүт нь жоохон хоёр өөр байнгут нь би бис амар мэрэгжлийн мейкап шиг бичлэг хийдэг нүгөө юу. Зүгээр л дүлгөөнөөгийн бодолт шүү. Та нар надаас нөх амар гоё бодолт модалт хүлээгээгүй үстэй. Тэ Ханкокийнх бүгдээрээ Ханкокийнх. Тэгээ би энд ирээд өөртөө угаасаа хоёрхан юм авсан. Тэгээ нэг нь юм Naked-ийн тэн авсан, нэг нь юм нүдний харандаа авсан. Бусд нь бол бүгдээрээ Ханкок. Тэгээд арьс арчилгааны бүтээгдэхүүн ялангуяа нөгөө бид нар чи өөрсдөө Аз тал руугаа илүү бүтээгдэхүүн маань миний таньдаг их чи эндээс айгүй үнэтэй бүтээгдэхүүн аваад Chanel юм билүү Dior. Тэгээд айгүй үнэтэй авчаад нөгөө нүүрэнд нь тохирохгүй байх гэсэн явж илээ. Тэгэхээр бас Европ хүний арьс гэдэг бас өөр юм шиг байна. Тэгээ би бас айгаад хамаагүй бүтээгдэхүүн хэрэглэхгүй явхаас өмнө өөрийнхөө нөө таардаг бүтээгдэхүүнүүд аваа явцсан. Солонгос бүтээгдэхүүн хэрэглэдэг болохоор. За ингээд жоохон хэлбэрийн нөгөө өө дарагчаараа ингэж байна. Ундраагчтай уулзтал лайв хийх үү? Тийх үү нэрээ? Та нар тэгүүлмээр байна уу? Болор чадах юм чинь. Ундраагчтай уулзтал лайв хийнэ. Өндөр 8:30-аас кинон гарна. Ундраагчтай уулзаа. Лас Вегаст байд юм уу гэнэ? Үгүй үгүй. Сан Францискод. Лас Вегас руу тэгж жаад хичээлийнхээ амралтыг тааруулж хагаад гоё явж үзнэ. Явж аялна. За ингээд жоохон хэлбэр өөг нь засаад өө дарагч нь хаан зард юм бэ гинэ. Бас Hankook Cosmetics байгаа өө. Өө дарагч юм. Энэ өө дарагч бас айгүй сайн нүрний өө дардаг. Жоохон ингэж үү. Тэг дахиад жоохон. Тэг би нөгөө энд ирээд юусэн нүрээ нэг Будахгүйсэн чинь будаж чадхаач байж. Тэгээ бүр ингээд жоохон будаг нэмчингүүд л амар их будцсан юм шиг санагдаал. Ерөөсөө будаж чадхаач. За ингэчээд жоохон сүүдэр тавихгүй бол болохгүй хаа. Сүүдрээ байна шүү дээ, тий. Энүүгээрээ тавьчих. Тосон сүүдэр. Ямар гоё дээл вэ гинэ, баярлаа. Монгол дээл маань. Би харин үнийг ингээ өмсгсөн чи наа нэг театр дээр өмсөд татсан чи нөө жүжигчи би ах намайг хятад хятад охин гэд. Тэгээд яа тэгж аа гэсэн чи нөгөө би нөгөө тийм Монгол биш хятад царайтай юм гинэ. Тэгээ энэ дээлээ өмсгөр бүр хятад охин шиг харагдаад байна гэт. Уг нь гэхдээ тийм биш бас Монгол л бас тийм. За энэ тосон юм гэрэл сүдэр. Тий би Монгол байхгүй байгаа өө. Би Америкт Сан Францискод урлагийнхаа чиглэлээр мастер хамгаалал сурж байгаа. Хүүхдтэйгээ цуг ирсэн. Тий энд мастер хамгаалахаар би 2 жил сурна. Тэгтээ яг хөө тэгэл нөгөө яг 2 жил ч биш нэг 3 жил бол болох байхаа. Нэмсэглээ хайрлаж аваарай хөөрхөн шүү гинэ. Ямар гоё үг вэ? Баярлаа. Нэрээ нэмсэглээ хайрлаж аваарай хүмүүсээ. За сүүдрээ жоох ингэж тавиад. Ерөөсө бодож их бодог хэрэглэж чадах байчжээ. Монгол тахта ажлын шаардлага мардлагаар будаал нэлээд боддог байлаа. Нөхрөө яасан гинэ. Цаа хоёр чинь гадуур байгаа өө. Одоо орж ирэх үү манай хоёр. За ингээд сүдрээ жоохон тавиад. Тэгээ энэгээр би тэгтээ энэгээр нэг сүдэр тавьдаг юм. Тэгтээ жоохон тавьчих. За ингээд жоохон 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 сүдэр тавьчлаа. Амжилт нөхрөөсөө салсан юм уу гинэ. Ямар муу ёртой юм үгүй. Нэрээ салалт гэдэг бас л одоо Монголын бараг бүхэл гэр бүлээ салчлаа. Лайв мав ихээр хүмүүс бүр доор нь бит өөр гэр бүлээрээ нөхөртөөгөө ингүүт бити салаарэ, бити салаарэ гэд хүмүүс бүр тэгээд илээ. Тэр салалт бас ямар их байгаа. За одоо жоохон жоохон хамар тавьчих. Улсын драм Эрдмийн театр таны тоглодог байсан дүр жүжигүүдэд өөр хүн тоглох уу гинэ. Тэг нь драмын театр маань угаасаа дандаа академик театр мэрэгжлийн уран бүтээлчд байдаг. Тэгээд угаасаа ингээд миний дүрүүд угаасаа дублёртой. Тэр яагаад тэгэхээр байнгын бэлэн байдалд одоо янз бүрийн тохиолдоход те ямар ч эрсдэлгүйгээр дараагийн одоо жүжигчд нь бэлэн байдаг гэсэн үг. Тэгээд өөр жүжигчд тоглоноо бас мундаг театрын маань жүжигч тоглоно. За ингээд за хамраа ингээд тавьчлаа. Одоо хуруугаараа жоохон тараач. Арай л амар хамартай болчихлоо. Ундрмагч наан чи сар. Хөөе, ундрагч идсэн. Хай. Би яг очих чи шүү ундрагч. Би очихгоо л энд ингээл нөхрөө л ингээ манай хоёр төр нэг тийшээ гарах га авцсан. Тэгээ би хүлээнгээ жоохон айлхутаад. Хай хай ундрагч хай. Кинонд гарах гэж байна уу? Дүү н одоо очлоо шүү. Хүлээж бай гинэ тэг. Линз зүтсэн байгаа гинэ. Үгүй ээ. Линз зүгээгүй. Миний. За одоо ингээд нүдэндээ жоохон тэн тавина. Жоохон хар дээл өмссөн юм чи жоохон хардуу тэн тавьчих юм лөө. Ундармаа ана мундаг шүү гинэ. Хай, очкагч хай. За очкагч үзэж гин үү? Одоо ингээд лайв ихээр нөгөө хүмүүс маань шүдий маань асуусаар л би гүрийсээр л шүдний тухай би өгөн бүтэн юуг салах юм бэ? За одоо тэнээр жоохон бүдэгхэн өнгөөр гараараа бутчул амар идэм ба гараараа бутлаа шүү. Нөгөө single lady-гийн нөхрөөсөө салцсан юм уу? Ямар single lady-г нөхрөлээ? Юу лээ? Үзэж байна хөрхнөө гинэ. За одоо энэ хараа live үзчихвэл учрал ташням гэд монголоор бичсэн байгааз. Энэ хүн чинь л одоо шүдий маань миний очдог шүдний имлэг, миний үйлчлүүлдэг, миний шүдээ янзлуулсан имлэг байгаа шүү. Шүдээ, шүдээ гинэ. Наа бүр нөгөө шүүдэрхэн гэдэг шиг шүдэрхэн гэж нэрлэлсэн байл шин зарим хүмүүс. Ингээд цагаан сараа их гэж байгаа юм. Үгүй ээ, энд өнөөдөр битүүн ч биш. Яг нь Монголын маань юугаар битүүн учраас би жоохон хүндлээ дээлэн өсчлөө. Жулиетагийн дублёр хин бэ гинэ. Жулиетагийн дублёр Намуна гэдэг охин байгаа. За одоо жоохон бордуу тэнэр. За дуудлага гараад ирлээ. Оо энэ дуудлага гарч ирээд нуучлаарай манайхан. За ингээд жоохон бор тэн ингэж тавиад буцаж ирээд драмда орох уу Жулиетт үнэхээр гоё тоглосон шүү. Амжилт хүсье гинэ. Ба манай Мишелийг хай гэдэг үг гинэ. Хай хай Мишель. Баярлаа юуны өмнө буцаж ирээд өө аа тийм мэдээж мэрэгчлэрээ бол ажиллана. Тэгээд драмдаач орж магадгүй, сургуулаа төгсөөд ер нь бол гэхдээ драмдаа орно гэсэн зорилготой л явсан л да. Буцаж ирээд илүү их юм сурч мэдээ. Тэгээ одоо миний сурж байгаа чиглэл маань бас яг stage ер нь бол яг одоо сууйс сурж исэн шиг бас яг театрын жүжигч нэрээ сурж байгаа. Гэхдээ киноных театр кино хамтдаа. Тэгэхээр ямарсан мэрэгчлээ бол солихгүй. За ингээд бутчаад нүднийхээ доогуур жоох. Аа ямар өнгөөр будж байгаа юм гинэ би. Ийм бор өнгөөр будж. Нүднийхээ доогуур жоох. Good. Амжилт амжилт гинэ. Амжилт амжилт. Хэдэн жил сурах вэ? Би 2 жил сурна. За ингээд жоохон будсаар аваад имлэглээ. Одоо нэг энэ урдуураа нэг жоохон саа тавиадах. Энд ирэхгүйгээр нааны Холливуудад нь жүжигчин болж улсынхаа нэрийг гаргаа манайхан юугаараа татдаг. Хаа тэгдэг бол гоё л юм. Тэгтээ ахаа мэдээч хүний мөрөөдөл том байж иж арай жижиг юм дээр үнэ ш тэ. Яд тэгж мөрөөднө. За тэгээд би жоохон ингээ саа тавилаа. Ийм жоохон юм саа байгаа. Надад тол байхгүй айгу. Бүтгэхэн байна. Хаана өрчлөө байна гинэ. Тийм гэрэл өдөр Ханкук их. Ер нь бүгд Ханкук их өө. Би энд ирээд нэг нүдний тэ энэ хөмсгний харандаа хоёр авсан. Харандаа маань дуусаад. Тэгэд. Тэг нүднийхээ доогуур жоохон манай хүн ер нь бодож байдаггүй юм байна. Зөвлөгөө өгөөч гинэ. Би харин айгу багавтар бодоод тах чинь. Солгоо юм биш тэг нэ үгүй. За одоо ингээ доогуура зураад би энэ доогуураас сагаар зурх амар дуртай. Би санд байна яваад очихгүй гинэ. Хин бэ? Хин бэ? Киногоо үзэж байхдаа live хийж болох уу? Тэгээ. Айгүй амар уриалах. За ингээд болоо. Одоо штэ тий. Одоо контр жоохон зурч. Өстө нэр ойрт контр зураагүй. Гар маань нэвлэх болов. Контр айлаа. Контр айлаа. Контр айлаа. Ханку Канади миний ихтлгүүр дотор байгаа. Ихтлгүүр дотор байгаа. UB Mart дотор байгаа. Ачлал ихтлгүүр дотор байгаа. Зөндөө олон газар байгаа. Яна контра аа энэ дээр. Контра олчлоо. Энэ юм сэгсэрдэг дарима прүсэрэн сайн уу хичээг гинэ. За сайн уу. Амар өвчлөөтэй юм аа. Өвчлөөний ямар нэгэн бүтээгдэхүүн хэрэгэлдэг вэ? Би нэг амар өөрийгөө өвчлөөтэй гэж бодохгүй байна. Хаана өвчлөө юм бол. Яг нүдний энэ доогуур бол байдаг. Яг тэгэхээр би нөгөө инээхээрээ дандаа нүдэрээ ингэж амар инээдэг байхгүй юу? Тийм одоохондоо бол өвчлөөний эсрэг бүтээгдэхүүн хэрэглээгүй. Одоохондоо чигшүүлэх, цайруулах бүтээгдэхүүн хэрэглэж байна. За, нүдэ контртноо. Контртноо. Ор мор гараад өрөө мөрөө маань төгчөж амжаагүй. Оюутны амьдралаар төрч штэ. За контр зурчлаа. Аа бас гайгүй шүү. Ойрд контр зураагүй гэхтээс. Гайгүй зурч байна. Тухаараа яасан хөрчлөөтэй юм бэ гинэ. Аа, намайг тухаараа хөрчлөөтэй гэдэг юм уу? Тухаараа хөрчлөөгүй. Би нэг ингэхээрээ юм ярихаараа нөгөө нэг эмоц маань тухаараа айгүйх гараад идэг байхгүй. Гэхдээ явандаа бол ингээд ивэл хөрчлөө суух байх. Тэгэхээр ямар нэгэн арга хэмжээ авна да. Тий өөр хүмүүсийг бодвол жоохон нөгөө нэг эмоц гарахаараа тухаараа үрчээчээд байдаг байхгүй. Тэгээд өвчлөө байхгүй. Варарара санаж шít. Юунд явах гээд гангараад байна гинэ. Харин тийм ээ, би бас та нарыг амар санаж байна. Би ундрагчтэй кино үзэх гээд, ундрагчийнхаа кино үзэх гээд тэгээ гангараад гангараад шийждээ. Тэг гангарсан л юм да. За контр тавьчлаа. За тэгэнгүүтээ одоо сормосоо будаал баг болчин дөө. Үрчлээгүй байна өөр хүмэн гинэ. За ах вэ, ах үрчлээтэй бол үрчлээ хүн юм чиндээ те. Үрчлээгүй ин гэж юу ах тий. Одоо амар тариа мараа тариултай нь шүү. Одоо яалтай билээ дээ би. Ингээл төрчихсөн юм чинь. Цагаан сарын үеэр Монголд байх бас нэг юм бодъё. Байхгүй байх бас нэг юм нэг бодлын гоё ч юм шиг муухай ч юм шиг гинэ. Харин бас жоохон эвгүй л юм байна. Тий Америкт байгаа. За сормосоо буднаа. Одоо тухай өрчиглөхгүй бодохгүй л хүн амьдралааг Ундрмагч чинь тоглосон кино. Тий, Ундрмагч өөрийнх нь хийсэн. You Feel Me уран бүтээл амьдралааг Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотод одоо гарах гэж байна. Би очиж үзэх гээд. Тэгэд гараа тий. Пүжээ. Юу вэ пүжээ? За манай хоёр орж ирж байна. Одоо намайг лайв хийж байгаа мэдэхгүй байгаа. Гинт амар ороод ирнэ. За манай хайраа. Би лайв хийж байгаа шүү. Ингээ сануулахгүй бол гэр бүлийн нууц затралчих магадгүй. Ингээ доотлохоо сэрмэсээ бүдэг. 50 хөө бэрийн ажиллаа хийгээл байж гинэ гинэ. Тэгэж ш одоо цагаан сар болох гээд нэрээ. Өө одоо үгүйсээ нэрээ бүх юм хийцэн байгаа х тий. Хөш хайраа. Өө ама чи хчтэй нойлын өрөөнд миний цэнэглэгчийг аваад ирээч тхөө. Бааны өрөөнөөс хич байгаа цэнэглэгчийг аваад өгөөч тхөө. Яасан бэ? Намайг бас л үрчин хийгээд байна уу? За яах вэ? Одоо ингээд төрчихсөн юм чинь би чинь одоо яалтай байлээ. За уруулаа буднаа. Уруулаа яах вэ? Тод өнгөөр будах уу? Аа би туртай хамгийн туртай юм а төрөх юм чи. Энэ амар гоё юм. Са. Нүдэ гоё гялтгануулдаг. Нүдэ гинэ нүүр гоё гялтгануулдаг са. Энэ дээл биш цамц. Зүгээр юм цамц. Би доогоороо өмдөө арай өмсөг байна. Тэгтээ шалдаасаа ч ингэсэн үг шил та би өөр өнгийн өмд өмссөн байгаа. Яа, манай залуу ороод ирсэн. Өнөө хата. Юу юм бэ? 0 өрөө нисгэж байгаа цэнхчиг аваад. Та лайв хийж юм уу? Одоо хийж юм ээ. Аа, одоо ил одоо гарлаа. Хаашаа? Андрагч хүлээж юм л гэж. Киного үзэл та. Юу хаашаа гэж киного үзэл та хэдүүлээ. Наа. Оо, ашгүй баярлаа. Юу нүн мөр бодсон одоо кино болсон. Манай дүүнер та нар нэг мэдлээчтэй хай гэд хүмүүстэй зөндөө 1500 үзэж шин. Хай. Наад саагч нь хайгаад олдгүй аа нэт ингэнэ. Энэ өөрөөсөө юм порлантай энэ айгу гоё шт нэрээ. Хүмүүс зөвлөхөд ийм нүүр айгу гоё. Одоо ингэ хараа. Амар гоё гэлтганж байгаа сте. Энэ хараа Hope Girl гээд энэ Hankook Cosmetics тусаа. Яа, миний хүү юу вэ? Эн эн. Лего юм уу? За явъя боо. Ачаа агаа ах нь ах чаа. Явъя боо. Юу жаа? Буцаах гэж юм уу? Авах чам уу бүр явах Бид нар юу явлаа? Явъя. Явж кино үзье. Аа, за би одоо гарлаа. Намайг хайж авах гээд нөгөө юу? Зя. Тэр ах амка ах мөн үү гинэ. Мөө мөн мөн далжгаар Юрис амка. жамка. Үгүй сүмчанд. Би. Мэдгүй юм. За тэгээд хүүгээ харуулаач гинэ. Цаа чи агаа нартай хамт гараа авчлаа. За сүүлд нь уруулаа яах вэ? Оо за за уруулаа. Нүдээ ингээд бутцсан юм чинь уруулаа. Юу ячт юм уу? Зүгээр тинт тавьчих Гүч дөө. өмсөй. Хүүхч арыг нэ. Миний хүү наашир хай гэд хүмүүстэй мэдлж. Хай. Ишээгээ наашир л та. Үгүй бүний би явуулаа юу. Би явлаа гинэ. Үгүй гинэ. Үгүй нэг Миний үнийг хай гэд хичээжтэй. Найзуудаа Үгүй би явуулаа юу. наа чи нэг ганц найзуудаа сайн уу гэж хэлчихэлтэй. Энд ингээд зөндөө олон үзэж байна миний үү. Найзуудаа гэд. Найзуудаа хаа. Үгүй бүний амби аби авч. За за аавыгаа яваад аваад ирээ л гэж чинь. За бай бай. Бай бай. Явъя боо. Өмсөчтэй миний хүү. Чам гой гутал байхгүй мó? Хүү энэ гоё. Өө би авчихсан шүү. Яг штэ наа чи миний Болоод өгөөрэй. Шинэ жилийн билег би авч өгсөн шүү. Очиад нөгөө супра. А би очрогийнхыг авчихлаа. Тий. Аа чи битгий Oh хүн my лайв гэж God. байгаа. Хил алгаа гинэ. Миний үд хил байгаа штэ. Стомог штэ миний үд. Я. Бэлхүүсээ зүүж байгаа юу гинэ. Ойр зүгвэ. Одоо харин одоо би амар тархалцсан нэрээ 5 ил баг 5 6 ил нэмсэн. Амар тархалцсан. Я. Тэгээд гиц мэц гэж явж гисэн. Одоо ер нь бол цагаан сарын дараас зүг гэж байгаа. За одоо уруулаа будааж ерөнхийдөө лайва дуусгая. За энэ би уруулаа бутахаас илүү тинтэн туртай. Битээ Арай илүү нэг юм залуулаг. Уруулынхаа татвартлыг За энийг өмсчих. ингээд өнгө оруулчихдаг. Энэ ингээ арилдаггүй. Бараг маргааш өглөө болсон ч гэсэн уруул нь байж л байдаг. Уруулын мөнгөтэй болчдөг. Энэ юмд ингээ наалтахгүй будаг биш. Айгу зүгээр. Тэгээд дээрээс нь ийм зүгээр ийм тосон гар. Өнгөгүй юмар өнгөлөд. Явъя гэж байна. Намайг хүртэл гэж байна. Үгүй тавигдгүй. За ингээд Гасаа зогсчих. Оо цагаан сараад тэгээд энд байгаа таньдаг мэддэг ахмад настай хүмүүсийн хараа ороод тэгэл тэмдэглэндэ. За за. Би нүрээ будаад дуусчлаа. Энэ гэрлийг салах хэрэгтэй юм болов уу? Өнгөсөн ч айгүй амар харахгүй болчихлоо. Ингээд хэрэггүй мэн те. Яа, ямар лаги ипона. Яасан миний хөө? Яа, миний үний бүжиглээд үзүүлчих юм уу? Нэг дугаар ханаа нэг наа. Харч юм шүү заяа. За, уруулын будгийг хаанаас авсан бэ гинэ? Энэ бас Hanko Cosmetics байгаа. Ядаахан юм тинт. Яг будаг биш тинт. Энэ уруул ерөөсөө арилгахгүй. Одоо би зүгээр л юугаар өнгөлцөн байгаа ш. Тосоор өнгөгүй тосоор. Тэгээд энэний өнгөнд ийм өнгөтэй За баярлалаа мөн агны та. Тэгээ арилахгүй юм юм дээр орсон ч гэсэн будаг биш. Уруул өөрөө ийм. Оо, хацраа өнгөлөөч гинэ. Тийштэй нэрээ. Хацар өнгөлөж ийнэ ш. Маар тий будаг болохоор яар мартчихжээ. За хацар өнгөлөж чи саяны минь адилхан. Тэг ингэж хагаад би хацрыг энд нь өнгөлчдөг юм. Бас өөрөөсөө юм хөөрхөн саатай. Өө яг нэг юм дутаас. За ингээл гэрлээ хаанаас нь тусгуулаа. Ингүүл харагдчих нэрээ. Өө тийм шүү дээ одоо ингээ хараа. За ингээд Монголоос өөрийнхөө хэрэглэдэг бүх бүтээгдэхүүнүүдийг авчирсан. Тэгээд анх удаага л ирснээс хойш анх удаага нүрээ будаж гин үү баг. Ингээ нүрээ ч байх уу. Ер нь бол нүрээ байнга арьсаа хамгаалж крем нарны тос тосоо түрхэж байгаа. Гэхдээ нүд мүдээ бол бараг анх удаа будаж гин үү. Hanko Cosmetics хаана гэдгийг гинэ. Hanko Cosmetics үү? Ихтлгүүр дотор байгаа, UB Mart дотор байгаа, ачлал ихтлгүүр дотор байгаа. Ихтлгүүрийн зүүн урт талд яг Hanko Cosmetics гэдэг дэлгүүр нь байгаа. Нүрний крем ахаад харуулдаг өгч гинэ. Энэ өөд дарагч сайтай бүтээгдэхүүн хайж байгаа бол энэ аягүй тохиромжтой. Дээрээс нь тослог өөг болвол бүр үнэхээр сайн дарна. Намаа нөх хүмүүс яаж сэвхэ арилгасан гэдсэн. Би чи нөгөө кремээ аягүй сайн өө дарагчтай крем. Тэгээд өө дахиад сайн даръя гэж байгаа бол дээрээс нь нэмээд энэ өө дарагчийг хэрэглээрэй. Энэ бас аягүй сайн өө дарагч. Будагнуудын зураг оруулж болох уу гинэ. Болно болно хэрвээ та нар хүсэж байвал болно. Тэгээд яг өөрийнхөө хэрэглэдэг юмнуудаар нүрээ будлаа. Тэгээд зөндөө хүмүүс асуусан бас хариултаа авсан бах хэрэг болсон бах гэж бодож байна. Хацар өнгөлөгч нь за миний бүх бүтээгдэхүүнүүд Hanko Cosmetics-т байгаа. За энэ хацар яг яасан ч гоё харагдаад л байна. За энэ хацар өнгөлөгч энэ надад нөгөө удаад бичиг мичиг нарилчжээ. А энэ гэж байна. Энэ нөгөө нүүрний са. Яг энэнийх нь хацар өнгөлөгч байхгүй хөөп геол. Энэ байна. За нүүрний манд бүтээгдэхүүн одоо яг 100 болж байгаа, дулаарч байгаа. Арьсаа тэгээ хавруулж байгаа. Маш сайн чигшүүлэхгүй бол болохгүй шүү манайхаа энэ. Тэгээд энэ нь болохоор зуны улиралд аяа маш тохиромжтой. Тэгтээ бас өөрсдийгөө арьсыг одоо шинжилүүлээд бас тохирох бүтээгдэхүүн аваарэ. За дээрэс нь бас нэг зөвлөгөө өгмөр байна. Ямар ч нарны тус хэрэглэж болно, алийг ч авч болно. Гэхдээ заавал нарны тус түрхэж агаарай, заавал нарны тус худалдаж аваарай гэж хэлмээр. Энэ бол миний хэрэглэг нарны тус. Энэ болохоор ингээ waterproof гэдэг усны хамгаалттай юм нарны тус байгаа. Ийм. За уруулын будаг асуусан байсан. Энэ тинт байна. Зүгээр ингээ өөрийнх нь өнгийг тодолчдөг. Миний арьс холимог. Ерөнхийдөө бол жоохон хуурайтай арьстай учраас хуурай арьстай хүнд энэ крем айгүй зүгээр. Айгүй сайн чигшүүл, давхар чигшүүлчдэг нүрийг. Дээрээс нь бас SPF 50-тай юм байгаа. За өөр сонирхож асуух юм юу вэ? Би байхгүй бол ингээ лайваа дуусгаад гэрээсээ гаръя да. Контрыг нь харъя гинэ. За контр нь энэ ийм нөгөө бирэн контр бас надад удсан болохоор юу энэ нөгөө зурхад айгүй эвтэйхэн байдсан. Бас Hanko Cosmetics-аас авсан. Энэ айгүй хямдхан. Айгүй хямдхан авчихсан би. Ийм нэр нь арилчжээ. Hanko Cosmetics ямарсан байгаа энэ ийм бирэн. За би юуг энэ гэрэл маань унах гад харуулъя. Тагийг аваад харуулъя заяа. Ийм палмастрын гэх юм уу? Бирэм биш, палмастрын контур. Ийм ийм үзүүртэй. Нэр үзүүрт контур. Кремийг нь харъя. Би сая уг нь харуулсан да. За за. Ифо Ифо гэдэг ийм Hankook Cosmetics ба. Өө бол зөв үнэхээр сайн дарна. Миний нэрийг хэрэгжилсэн кремээс хамгийн сайн үүд бардаг нэ. За за. За за үсээ жоохон янзлаад тэгэд явлаа. Тэгээ ундрагч дээр очиж кино үзлээ. Тэгээ очиод ундрагч дээр очиод live хий. Тэгээд бүгдээр өргөжлүүлээ. Тэр бай. Зургийг нь тавиарай гинэ. За тэгээ би яг live-ийнхаа доор коммент хэсгээр оруулчих. Одоо яг зургийг тавиад. Тэг надад будагны ширээ авахгүй би нөгөө хичээлийнхаа ширээн дээр тавиад нүрээ будаад байгаа болохоор ойлгоорой. Толмойлч байхгүй. За манай баярлалаа. Удахгүй тэгээ дахиад хэрвээ сонирхож байвал яг видеогоор арьс арчилгаа, цэвэрлэгээ ч юм уу тийм видеог бас оруулж өгнө хэрвээ хүмүүс сонирхвол. За бүгдээрээ баяртай. Сайхан битүүрэлцгээгээрээ.